За, энэ сайхан өглөөний мэнд хүргье. Та бүхэндээ. Сайхан өглөө байна. Тэгээд миний өнгөрсөн үед намтар байхаа болжээ гэж. Гартаа авч дэлгэн нээж агуулгыг нь хэн нэгэнтэй итгэлтэй хүнтэй хуваалцдаг ийм зүйл болсон байна. Тэгээд өнөөдөр бол нэг л энгийн л өдрүүчиг байсан ч миний хувьд бол бас хамгийн үн цэнтэй өдөр юм аа. Тэгээд маргааш бас дахиад өнөөдөр болно. Тэгээд маргааш шиг өнөөдөр болон ирэхэд би мөн адил өнөөдрийг хамгийн гайхамшигтай, хамгийн илүү амар амгалан, хамгийн сайхан, хамгийн өөрт болон бусдад тустай тийм өдөр байлгахыг, тэгж бүтээхийг хүсдэг болсон. Миний биш, таны тал бэлнэ гэдэгт итгэж байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Хамтдаа байдагт баярладаг шүү. Комментээр хуваалцаарай. Лайк, зүрх, одоо юу байдгийг тэр бүхнээ өгөөрэй. Өгөх айгуу сайхан гэж байгаа шүү дээ. Өнөө өглөөс өглөгийн тухай эпэмээр сонсч явлаа. Баярлалаа. Бүх өглөг сайхан зүйл юм аа гэж. Баярлалаа.